Дэлхийн зоолондоо энэ өдрийн мэнд төргөж шинэ он, шинэ жилийн мэндийг өргөн дэвшүүлээ. Дэлхийн нийтэд дарахсан цар тахлын улмаас олон улс хөл хорионы дэглэмтэй байгаа хэдий ч Монгол Улсын засгийн газар цар тахлын эсрэг шийдвэртэй арга хэмжээнүүдийг авч нөхцөл байдал хүндэрсэн энэ цаг үед эдийн засгийг дотортой байлгах үндэсний үйлдвэрлэгчид аж ахуй нэгжүүдэд бодлогоор дэмжиж ард иргэд хөдөлмөрчдийн ажил эрхлэлтийг бууруулахгүй байхад онцгой анхааран ажиллаж байна. Өнгөрч буй 2020 онд дорн гучуд бид амжилт бүтээлээ баттгсан он жилүүд байж өнгөрлөө. Тухайлбал Зүүн Баян 5-7 төмөр зам нэг тулцлах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлууд эд өрнсөн жил байлаа. Ирж буй 2021 он манай аймгийн түүхэн жил байх болно. Ардын үсгийн 100 жил, Дорногов аймаг байгуулагдсны 90 жилийн ойгоо тэмдэглэн өнгөрүүлж хийж бүтээснээ улам бэхжүүлсэн томоохон бүтээн байгуулалтыг үргэлжлүүлж эх орны эдийн засаг томоохон хөв нэмэр оруулсан төслүүд амжилттай хэрэгжнэ. Энэ бол хөгжлийн төлөө хамтдаа зүтгэж байгаа хөдөлмөр бүтээж дорногочуд та бидний хичээ зүтгэлийн үр шин билээ. Монгол улсын Шилдэг аймгийн иргэд та бүхэндээ ирж буй шинэ он, шинэ жилийн мэндийг өргөн дэвшүүл, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё.